Алтан өв тав бибилгээ Монгол үжигийн баруун бүсийн анхдугаар наадмыг Ховд аймагт зохион байгуулж байна. Наадмын үйл ажиллагаа цэцэрлэгийн насны хамтлаг бибилгээ төрлөөр эхэллээ. Энэхүү наадам нь Монгол үжиг бибилгээг хүүхэд залуусад уламжлуулах, түгээн дэлгэрүүлэх, ухсаатны бибилгээний ялгаатай болон ижил төстэй шинж нам төрхийг судлан тогтоох өвлөн уламжлагчдыг дэмжихэд чухал ач холбогдолтой юм а. За, Монгол улсын гавьяч үжигчин Дуврагийн нэрэмжит Алтан өв бибилгээний наадам маань одоо 2015 оноос хойш 5 дахь удаага зохион байгуулагдж байна. За, энэ удаагийн зохион байгуулалт маань бол бүсийн хэмжээний болж өргөжснөөрөө бол их онцлогтой байгаа. За, манай Дуврагийн нэрэмжит Алтан өв наадам маань бол бибилгээ болоод Монгол үжигийн төрлөөр тэгээд цэцэрлэгийн наснаас өсүүлээд насанд хүрэхтэл хүртэл оролцож байгаа өргөн дэлгэр сайхан уралдаанд наадам болж байна. Энэ уралдаанд наадамд маань одоо бол хамтлаг болоод хослол төрөлд давхарцсан тоогоор 1200 гаад оролцогч бол оролцож байна. Тэгээд манай наадам маань бол цаашлаад ер нь бол улсын хэмжээ цаашлаад олон улсын хэмжээнд зохион байгуулагдахаар төлөвлөгдөн ажиллаж байна. Тэгээд энд оролцож байгаа нийт оролцогчд хүүхэд багчууд бүх бие биелэгч нартаа баярлалаа. Халуун баяр хүргэе. Уралдаанд нь амжилт хүсье аа. Алтан өв наадмыг өнгөрсөн хугацаанд 4 удаа зохион байгуулахад зөвхөн Ховд аймгаас 2000 гаруй өвлөө уламжлагч оролцож байжээ. Энэ жилийн хувьд наадмын цар хүрээр өгчөж бүсийн арга хэмжээ болсноро онцлогтой байлаа. Наадамд оролцогчдод захчин, торгууд, дөрвүүд зэрэг олон угсаатны бие биелгээг сурчилж, ур чадвараа сорж байна. Ингээ Алтай сумаас оролцож байна. Тэгээд манай сумаас болохоор 30 хэдэн хүн ирээд ирсэн. Тэгээд бид нэр хөдөлмөр, сахууд, цацал, аягат, илхэндэг зэрэг биелгээгээ хийсэн. Тэгээд энэ тэмцээнд маш их хүмүүс ирсэн байна. Тэгээд энэ том тэмцээнд оролцож одоо маш их баяртай байна. Багаасаа ингээд бие биелгээгээр сурч амар дурлаж ирсэн байгаа. Тэгээд бие биелгээ ингээд нэг яг ястан үндснийхээ ингээд одоо ингээд дээр үеэс нааш уламжлагдаж ирсэн ингээд нэг өв тэгч нь болоод маш гоё байдаг. Би Увс аймгийн Захуун сумаас ирэлцэн оролцож байгаа Алтан өвд оролцож байна. Манайх энэ уралдаанаар Устай амьдардаг 3 ясныхаа төрлөөр оролцож байгаа. Баяд, дөрвүүд, хотон урлаар оролцож байгаа. Үүнд болохоор баядын мөргөл, дөрвдийн аяхтаа билгээ, хотонгийн билгээг хийж байгаа билээ. Үүгийнхэн бие билгээний ач холбогдлын гэх юм бол уян хатан байдал өв уламжлалтаа хадгалан авах үйлсээ. Би аяхтаа билгээгээр билдэж ирсэн. Аяхтаа билгээгээрээ би 3 жил бүжгэлж байгаа. Би арай чөлөө цагаараа дүүнэртээ бие билгээгээ уламжлуулан хүргэх дуртай. Монгол улсын гавьяч үжигчин Дуврагийн нэрэмжит Алтан өв наадмыг зохион байгуулагчаар Ховд аймгийн цэцэрлэгийн дарганы тамийн газар, соёл урлагийн газар, хөгжимт драмын театрын бүжиг анги зэрэг байгууллагын төлөөллөд хамтран ажиллаж байна. Наадмын үйл ажиллагаа 5 дугаар сарын 10-ны өдөр хүртэл үргэлжилж мэрэгжлийн шүүгчдийн үлгээгээр шилдэгүүдэн тодруулах юм аа.